Ховд аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт олон угсаатны өв соёлыг сэргийн хөгжүүлэх, сурталчлан таниулах, хойчуудын өвлөлөн үлдээх зорилгоор олон үндэстэн ястны өв соёл аймгийн дэд хөтөлбөр хэрэгжүүлэхээр тусгажээ. Тус хөтөлбөрийн хүрээнд Сумдын соёлын өдөр сум сурталчлах удирдлагыг тусгай хуваарийн дагуу зохион байгуулж ирсэн. Энэ уламжлалын дагуу Ховд аймгийн Зэрэг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын тамгын газраас зохион байгуулж буй сум сурталчлах өдрийн үйл ажиллагаа өнөөдөр аймгийн төв талбайд боллоо. Зэрэг сумын сум сурталчлах өдрийн үйл ажиллагааны нээлтэд аймгийн засаг дарга болон бусад удирдах ажилтан, Зэрэг сумын удирдлага холбогдох мэргэжилтэн, иргэд хөдөлмөрчид оролцсон юм. Улсын тэргүүний Зэрэг сум нийт 3200 гаруй хүн амтай. Үүний 90 гаруй хоёр загчин усаатан эзлэж байна. Тиймээс аймгийн төв талбайд гэр барьж загчин усаатны ёс заншил, өв соёл, сум орон нутгийн онцлог түүхийг иргэд олон нийтэд сурталчиллаа. Үүний зэрэгцээ тус сумын 5 мод болон 11 байгууллагын 150 гаруй ажилтан албан хаагчийн зүгээс үйл ажиллагааныхаа чиглэлийг иргэдэд танилцуулсан юм а. Мөн энэ үеэр Зэрэг сумын 18 хуваараа хөдөлмөр эрхлэгч иргэн аж ахуйн нэгжийн зүгээс цагаан эдийн, гар урлал, эсхийн урлал зэрэг 10 орчим нэр төрлийн бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа зохион байгууллаа. Энэхүү үйл ажиллагаагаар дамжуулан нутгийн уйгуул сугал иргэдийн санал хүсэлтийг сонсох, харилцан туршлах, судлах, цаашлаад иргэдийн саналыг сум орон нутгийн хөгжүүлэх болох шийдвэрт тусан хэрэгжүүлэх боломж өргөжих давуу талтай гэж албаныхан онцолж байна. Тэгээ энэхүү сум сурчлах үйл ажиллагааг бид өхөн сүүлийн 20 жилийн хугацаанд манай Ховд аймгийн Зэрэг сум бол аймгийн төвдөө 5 удаа зохион байгуулсан, Улаанбаатар хотод 2 удаа зохион байгуулсан байдаг. Тэгээд энэ удаагийн энэхүү сум сурчлах өдрийн онцлог гэх юм бол сумын хэмжээгээр манай суманд 10 гаруй төсвийн байгууллага үйл ажиллагаагаа явуулж байгаа. Хөдөө аж ахуйн 4 баг, сумын төвийн 1 баг, ингээд 15 төрийн байгууллага үйл ажиллагаагаа явуулж байгаа. За энэ төрийн байгууллагуудынхаа үйл ажиллагааг олон нийтэд сурчлах, ялангуяа бусад сумуудаас ялгарх онцлог нь орон нутгийн өмчит нэгдсэн дулааны тээлийн элч одоо газар, за дээрээс нь Зэрэг шим ус орон нутгийн өмчит газар маань байгуулагдаад тус суманд үйл ажиллагаа явуулж байгаа нь бусад сумаасаа бас илүү давуу тал онцлог байгаа. За дээрээс нь агаарын цэргийн анги, за гал төмөр унтраах аврах 70 дугаар ингээд хүчний 2 байгууллага шинээр байгуулагдаад үйл ажиллагаагаа явуулж байгаа учраас тэгээд бид өхөн бас ажил үйлсээрээ сүүлийн жилийн амжилтуудаараа 2016-нд Монгол улсын тэргүүний сум болсон байгаа. Энэхүү бүх үйл ажиллагааныхаа амжилт олтыг энэ ард иргэдтэйгээ хуваалцаж, мөн ард иргэдээсээ эргэж тэднийхээ үг дуу хоолойг сонсож санал бодлыг авч цаашид 2024 онд сургуулийн сумын маань 100 жилийн ой болно. За 2020 онд бол сургуулийн маань 80 жилийн ой болно. Тэгээ энэ ойнуудыг өгсөн 100 ажил, 80 бүтээч ажлуудыг одоо сумын хэмжээгээр янз бүрийн фокус бүлгүүдийн ярилцлага хилцүүлгүүдийг зохион байгуулж одоо бий болгож гаргасан байгаа. За тэгээ энэ ажлуудаа бас хийхэд иргэд маань ямар оролцоотой байхын, төрийн байгууллагууд ямар оролцоотой байхын, дээрээс нь төрийн албан хаагч нь ямар оролцоотой байхын, Зэрэг алтан тээл нутгаас төрж гарсан алдартан цуутангууд, гавьяатангууд ямар оролцоотой байхын, бусад уйгуул сувгуул иргэд бол хэн юу хийж чадах болцоотой байгаа юм бэ гэдгийг үйл ажиллагаагаа таниулснаар бидний хамтын үйл ажиллагаанд хамаагүй одоо илүү дэвшил гарна гэж ингэж харж байгаа учраас энэхүү сум сурчлах үйл ажиллагаанд нэлээд их ач холбогдол байгаа. Улсын тэргүүний Зэрэг сумын сум сурчлах өдрийн үйл ажиллагааны үеэр аймгийн засаг дарга дүгэрж ав. Тус сумын эрүүл мэндийн төв, хөшөөт хүчил сангийн 30 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар програм шин олгосон бөгөөд Зэрэг Даруй сумын багийн эмч нарт мотоцикл хүлээлгэн өгч аслагдсан бус нутгийн иргэдэд хүргэх эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээний чанар хүр хэмжээг сайжруулахад анхаарч ажиллахыг хүссэн юм. Сум сурчлах өдрийн үйл ажиллагаа Зэрэг сумын уйгуул 60 гаруй соёлын үр зэгч ардын авьяаснуудын хамтран бэлтгэсэн алтан тээлийн аялгууд намар урлагийн тоглолтоор үргэлжлэх юм а.